Байна уу? Байна байна. Аа сайн байна уу? Болормаа гэж таарэ. Оо би вэ? За өглөө мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? Сайхан сайхан. За тантай одоо нийслэл Улаанбаатартаас удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаамаа. Тэгэхээр өнөө мэнд танда багш нарын баярын мэндийг хүндэтгэе хүргэе. За энэ сайхан удаа манай радиогоор дамжуулан таны баяр дээр бас баяр нэмж таныг хүндэлж явдаг нэгэн хүнээс мэдчилгээ илгээсэн байгаа юм. А энэ хүн маань мэдчилгээ дууссны дараа өөрөө холбогдоод хэн гэдгийг хэлнэ гэсэн байгаа. Тий, илгээсэн мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээмж сонсох боломжтой байна уу? За тэгвэл дамжуулж өгөө танда. Юуны юм нэ хамгаас хайртай танда. Энэхүү сайхан өглөөний мэндийг хүргэе. Та минь сайхан амарсан уу? Танда олон улсын багш нарын баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна. Та минь баяраа сайхан тэмдэглээрэй. Авиас бэлгийн нууцыг нээж, ажиллах орлогын ойлон сургасан алтан гартай ариун дээд багш та. Өглөө бүр та минь өгийн сайхныг хэлэлцэж, өдөр бүр хүний сайнтай учирч, олонний дунд од мэд гэрэлтэж яваарай. Та минь өөр хүмүүсийнхээ дэргэд урт удаан асалж, эрүүл их байгаарай. Танда аз жаргал энэ хормогийн хамгийн сайхан бүгдийг хүсэж болох тэр сайхан бүгдийг үсэ. Баяраа сайхан тэмдэглээрэ багштай хайртай шүү гэд дооч инх цолын доолсон гэрэлтэж амьдраарэ хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За хоёла танд зориулсан энэ дууг сонсоод эргээд толбогдъё. Та утсаа битгий салгаарай. Мэдгүй энэ хүмүүс манай багштай гэж зориулаад манай радиогоор захиалга өгсөн юм. Эсвэл та хин нэгэнд багшилж ирсэн юм болов? Харин багшлаад дандуурч болов тэрээс ихтэй гэнэрүүд бодормаа. Ааха. Мэргэжлийн биш юм байгаа ингээд ихтэй талрах шиг гэдэг аахгүй юу? Аа зөв зөв зөв. Энэ хүмүүс болохоор миний хөндлөж явдаг хүн юм аа. Тэгээд багш нарын баярын мэндийг хүргээд мэдчилгээ илгээмээр байна гэд холбогдсон байгаа. Яагаад багш биш гэсэн дэвтэй хам болов гэдэг бодоод байгаа. Бас магадгүй хөндлөж явдаг болохоор тийм юм шиг байна. Тийм магадгүй тийм юм болов. Тэгээд удахгүй ааха мэдчилгээ дуусаад бас өөрөө холбогдоод хэлнэ гэсэн учраас бас гайг баха. За хоёла энэ хүү сайхан дуугаа сонсоод ирэгээ толбогдё. Та уцаа битгий салгаарай. За. Өчлөн харж байгаа да баярлаж яваарай. Одоо тийм тоогоор инэ чандраарай. Бусдад хайр түгээ Дэлгэр амьдраарай.
дэлгэр амдраараа. Өртгийн дуу шиг дэлгэр амдраараа. За тэгэхээр бид дөнгөж сая Болормагштай зориулан хөндлөж явдаг хүнээс нэлгээс мэдчилгээг хөргөж дууслаа. Зэрэгэд Болормагштай холбогдъё байна уу? Аа байна. За тэгэхээр хоёулынх нь яриа бас бичлэг болоо үлдэх юм аа. Аа энэ хүмүүс ч танд энэ хүмүүс мэдчилгээг явуулсан хүнд бас хандаад хэлэх үг байгаа болоо. Аа да мэдчилгээсэн энэ хүнд одоо нэрвэлийн хэрэг ажил үүсгэн хөтөмжтэй сайн сайхны хүсэн яриад байна. Тэгээд бүх ажил үүсгэн хөтөмжтэй сайхан заагаараа тэгээд ирүүлээ гэж хүсэж байна. Баярлаа гэж дамжуулж байна. За тэгэлгүй яах вэ? Таны амьдралд энэ хорвогийн хамгийн сайхан мөгдөөс таны минь амьдрал өргөж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн өрөөё. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй та. За баярлаа. За маш баярлаа баяртай. За баярлаа. Ойлоод тэтлэм ард юм багш тань.